2024-2025 оны хичээлийн жилд манай сургууль 535 хүүхэд суралцж тэдгээрд 120 орчим багш боловсролын үйлчлэгийг үзүүлж байна. Ингээд та бүхэн манай сургууль тавтаа морж манай сургуулийн үйл ажиллагаатай танилцсан уу? Бүрийн албаа барьсан сурагчид алхаад марш! Монгол Улсын төрийн албааг мандуул! Сайн байцгаана уу үзэгчдээ, Өргөц цэгийн сайтын сурвалжлах баг нийслэлийн ерөнхий боловсролын 55 дугаар сургууль дээр хүрсэн ирсэн байна. Сайн байцгаана уу хүүхдүүдээ. За 55 дугаар сургууль маань өөрсдийн гэсэн кино театртай байгаа. Энэ кино театрынхаа төсвийг нь болохоор нийслэлийн шилдэг менежменттэй ментор сургууль гэдэг шагналыг 2 жил дараалан авсан мөнгөө цуглуулад багш нар нь өөрсдөө хийсэн байгаамаа. За энэхүү кино театрын давуу тал нь болохоор AR технологиг ашигласан. За тэгээд яг одоо багш маань хажууд байна. Та үзэгчдээ өөрийгөө танилцуулна уу? За сайн байцгаана уу? Намайг Баццэг гэдэг 55 дугаар сургуулийн нийгмийн ажилтан байна. За одоо биолог дээр хэд бид нар халим гэдэг амьтныг мэдрүүлэхийн тулд за хүүхдүүдээ энэ халим шүү. Одоо халим маань ингэж дуурдаг. Тэгээд дууг нь одоо сонсгосноор илүү хүүхдүүд маань за дараа нь асуух те халим яа дуурдаг вүлээ хүүхдүүдээ гэхэд саяны дууг одоо тавтаж хэлээ. Манай хүүхдүүд нөгөө илүү бодитоор ингээд нөгөө харж байж мэдэрдэг. Одоо ярьж илэрхийлж чадахгүй ч гэсэн энэ ингээд хүний зүрх гэдэг юм ийм байдгийн шүү. Ийм бүтцтэй гэ ингээд хариулангууд бид бүгдэд байдаг зүрх гэ тайлбарлангууд илүү бодитоор 3D-гээр харж иж илүү мэдэрдэг, танин мэддэг. Зөвхөн хүүхдүүд өөрсдөө ингээд бид нар ч баг зүрх ингэж хажуудлаас нь ингэж үзээгүй шүү. Чинь эдгээр хүүхдүүд маань хичээл дээрээ зүрх нь гэж юу ингэж эргүүлж тойруулаад яг бодит юм шиг хараад. За манай энэ анги болохоор цэцэрлэгч ногооч мэрэгжлийн анги маань ахлагангуудад одоо мэрэгжлийн боловсрол эзэмшүүлдэг. Хүүхдүүд маань одоо нөгөө тасалгааны ургамлын арчилгаа хийн, үржүүлнэ. За тэгээд мөн бас тасалгааны ургамлаа арчлаад одоо өөрийн хэрэгцээндээ гэртээ байгаа ч юм уу эсвэл албан тасалгаанд байгаа тасалгааны ургамлыг арчилж ургуулж чаддаг болоод төгсдөг. Яг хүүхд болгон ижлэх юм хийн гэхгүй зарим нь ингээд үржүүлээд арчлаад явж байхад зарим нь болохоор зөвхөн арчилгаа хийж чаддаг ч юм уу тиймэрхүү одоо нөгөө нэг бэрхшээлийн төвшин болгоноор шалтгаалаад өөр байдаг. Чамаа хин гэдэг? Тийм. Өнөрөө юм уу? Чи одоо яг юу хийж байгаа? Би ингэж цэцгээ арчаад байж байгаа мэн тий? За чи тэгвэл энэ камерлаа харж байгаад гэрийнхэндээ хайртай шүү гэж мэдчилгээ төшөөлчихөө. хайртай. Хайртай цог ингэж үзээ. Хайртай. Дээрээ тавиад өгтөө. Төслөлөгчийнхээ ган талран гэрүүлээд өгч ш тий. За яг одоо 55 дугаар сургуулийн баристагийн ангид ороод ирсэн байна. Тэгээд энэ чинь хүүхдүүд маань өөрсдөө баристагийнхаа хичээлийг хийгээд энэ дотор хүссэн кофегаа авч явах боломжтой. Багш нарын ч гэсэн аваад ууч тийм үү те? Багш нарын кофе чанахыг ер нь хэрэг сайн заадаг бай. Амар сайн. Амар сайн. Чи багш нартай хайртай юу? Тэгвэл багш нартай одоо удахгүй багш нарын баярын мэнд олгож байгаа юм чинь. Багш нартай баярын мэнд хүргэе. Багш нартай баярын мэнд хүргэе. Манай баристагийн кабинет болохоор нөлөө 10 сард нээлттэйсэн. Тэгээд
хүүхдүүд маань болохоор одоо 11-р ангилцыг жилийн хугацаанд бол үзсэн маа. Тэгээд ер нь одоо нэг гадаад үг хэллэг ихтэй учраас бид нар маш нарийн зааж байгаа. Тэгээд одоо бол манай хүүхдүүд яг хар кофе, эспрессо, американо л чандж чадж байгаа. Тэгээд бид нар одоо сүйтэй кофе илүү төлөхөө одоо энэ жил бол орох гэж байгаа. За одоо бүгдээрээ дараагийнхаа танхим руу явцгаая. Амттай кофе идэв юм. За манай энэ өөрөө 2017 онд байгуулагдсан Австралийн засгийн газрын хөрөнгө оруулалт. Тэрнээс яг онлоо болоор наана үзээд дадлага энд хийдэг. Дөрөв оцооч дуудлага хэмжээний юм байна. Гэтэ хүүхдүүд одоо эндээс яг нэг одоо хорвогч юунуудаа өмсөөл, уцуудаа өмсөөл тэгээл одоо яг нөгөө тэргээ түрээл орж ирээд одоо яг бүх юунуудыг л та хийгнэ гэсэн. За эцэг эхчүүд нь болохоор энэ хаалгаар орж ирээд хүүхдээ өдөр хөнжүүлэхэд хамруулах боломжтой байна. Ер нь өдрөмжлөх эцэгчүүдийн санааш дагаад байгуулах эцэгчүүд маань хүүхдээ нэг хөгжлийн бэрхшээлт хүүхдийг дагаад явахаар ажиллаа хийж чадахгүй байна. Харах зав болцоохгүй байна. Гадуур ажил амжихгүй байна. Ингээд иймэрхүү ингээд хардаг үйлчлэгээ байна уу? Танаа дээр болцоо байна уу гэд. Ингээд бид нар чих хэлцээ сайд ям төслийн уралдаанд ороод төсөл нь батлагдаад тэгээд энийг байгуулсан байгаа. Бидний сургуулийн завсарлагааных нь хонхон ерөөсөө хүүхдүүдэд айд цочирдуулахгүйгээр юм өөрхөн аяархан хөгжмийн дутыг гэнсэн. Баяр. За энэ болохоор сургуулийн эмчийн өрөө байна. Захиралтайгаа бүгдээрээ хамтдаа орцгоё те. Манай сургуулийн эмчийн өрөө биш манай хөө эмнэлгийн өрөөтэй өдөр хүүхдүүд яг сая бас нэг хүүхдийн бие өвцсөн байна. Тэгээд муурах те одоо унаад өгөх тохиолдол их гарна. Энэ өдөр бид нар энэ дээр эмнэлгийн анхан шатны цэцэмжүүлэлтийг сургууль дээр үзүүлдэг. Энэ ОВЧ аппарат. ОВЧ аппарат ер нь сургуулиудад ховор байдаг үү? Ховор байна. Тийм манайд бол нөгөө тусламжийн юугаараа бас ажилчид зориулах хүүхдүүдээс их шаруулна бас. Хүүхдүүдийн эрэлт хэрэгтэй шаардлагатай. Нөгөө хагалгааны дараа ч юм уу идээд халдварын дараа илүү хурдан эдгэх үр дүнтэй. Хүүхдээч багшаач бүгдийг нэстэй хайрлаж өгдөг сургууль байна гэж. Зя. Гарцгаая. 50 дугаар сургуулийн шатн их анхаарал татаад байгаа байхгүй юу? Энэ бол стандарт гэсэн шүү дээ тий. Тэгээд дээр нь дахиад ингэж тавьж өгсөн. Яагаад ийм шатны хаалт тавихаар болов? Ер нь бүх шатнууд ийм хаалттай. Тий, ер нь 3 давхар хүртэл манах ийм хаалттай. Одоо сүүлийн 5-6 жил хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд маань ер нь бэрхшээлийн хувьд аюул хүндэрч байгаа. Аутизмтай хүүхдүүд маш ихсэж байгаа. Тэгээ аюултай орчинд сурч хөгжих болоод байгаа учраас бид нар аль болох эрсдлээс хамгаалж ийм шатны хаалтыг хийх хүүхдүүдэд зориулж хийсэн байгаа. Шатны хаалтыг хийж өгөө. Тэгээд ядраад явж байгаатлаа ядраад ёо хэсэг суух нь шүү дээ. За энэ болохоор багш нар нь хүүхдүүдтэй зориулж хийж өгсөн хөөрхөн ертөнцгээд булан байгаа юм байна. Энд чинь хүүхдүүд маань өөрсдөө хийсэн бүтээлийг зардаг, энд чинь үзэсгэлэн болгож тавьдаг ийм сонирхолтой болон багш нарыг тогтоож өгчээ. Манай бас сургууль чинь нөгөө айгүйх дэмждэг байхгүй юу? Одоо чинь хүүхдүүд бол хөрхийн ингээд ABC хүүхдүүд чинь материал өөрөө гаргах боломж байхгүй шүү дээ. Тэгэхэд манай сургууль бол яг ингээд энэ материалууд чинь яг бэлдэж өгчдөг байхгүй юу? Сургууль өөрсдөө ингээд энэ бүх энэ сургуулийн материалуудыг бид нарт ингээд бэлдээд бүх энэ материалуудыг чинь аваад өгчдөг. Ингээд болж энэ дээ. Хийгээл бүр илүү төгсөлөөс гадах. Тэгээд өөртөө ингээд цаасан дээрээ зураг гаргаж байгаа. Тэгээ шаблоноо тавьж байгаад өөртөө ингээд цаасан дээрээ эхлээ зүснэ. Тэгээ цаасан дээрээ зүсчээд энэ цаасаа тавьж байгаад арьсан дээрээ тавиад зураад тэгээд хайчлаад хийн. Тэгээд ийм зүсээд тэгээд ийм гоё бугуучнууд хийн дээ. болж байгаа юм байна. Нөгөө амьдрал дээр гараад эднэр маань ингээд яг нөгөө хүүхдүүд босод хүүхдүүдийн ажил нөгөө өөрсдийн гэсэн мэрэгжил боловсрол эзэмшээд те яг тэргээрээ ингээд дагнаад амьдарч чадахгүй. Тэгээ тийм учраас бид нар багц гэсэн ингээд ахуйн дадал олгочих юмсан те энэ тийм амьдрал ингээд ахуйд нь бэлтчих юмсан. Одоо жишээ нь ийм өрүүлийн бүрээс яг ийм суудлын бүрээс тэгээ тэр үзэгний савн тэр хийгээд тэгээд тэргээрээ дадсан тэгээд гаргаад тэргээ яг ингээд зараад багч гэсэн ингээд талхны мөнгө олж байгаа тэр хүүхдүүд бол байгаа шүү дээ. За миний сууж байгаа өрөө бол тайвшруулах өрөө. За тайвшруулах өрөөний маань багш маш олон жилийн ажилласан. За та тийшээ сохоо. За сайн байцгаана уу.
Манай сургууль хамгийн анх одоо Монголд хамгийн анх байгуулсан өрөө байгаа. Энэ дээр яг гэхээр сүүлийн үед хүүхдийн бэрхшээл хүндрээд аутизм, даун ер нь бэрхшээл нь хүндрэхээс гадна стресс их одоо тийм асуудал маш их болцсон байна. Хичээл дээрээ сууж гал гинт ойрлох, одоо чарлах, уйлах, энийг ингээл тэр стресс хүүхдийн өрөөнд нэг 10-аас 15 минут орж ирээд энд шууд хэвтчин тэр загсыг барин тэгэл өөрсдийн сонирхлоороо энд орж ирээл ер нь стресс хүүхд сайхан тайвшраад гардаг. За энэ кабинет бол бас яг тусгай сургуулийн хувьд ялангуяа оюуны хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн хувьд бол бас маш чухал кабинет байгаа. Тийм хэлээрээний бэрхшээлтэй хүүхдүүд жилээс жилд нэмэгдэж байна. Ер нь ирж байгаа шинээр ирж байгаа хүүхдүүдийн 80% нь сонсголтоо мөртлөө огт ярьдаггүй, эсвэл дөнгөж аваа гаргадаг, эсвэл одоо аваа гажигтай. Тодорхой хэмжээгээр ямар нэгэн аваа гажигтай ийм хүүхдүүд ирж байгаа. Ийм хил заслын кабинет бол манай сургуульд 4 байгаа. Яг ийм кабинет. Тэгээ энэ хил заслын хичээлд бол хүүхдийг багш аваад хичээл дээрээс нь аваад 20 минутаар ганцаарчилж ажиллаад буцаагаад одоо ангид нь оруулдаг. За бид нийслэлийн ерөнхий боловсролын 55 дугаар сургуультай ирж хамтдаа танилцлаа. Тэгэхээр энэ дотор байгаа барилгын эс анги танхим бүрт багш нарын маань хичээл зүтгэл чин сэтгэл оршиж байгаа гэдгийг та бүхэн маань харсан баг. Юуны өмнө бас нийт багш нартаа Монголын бүх багш нартаа багш нарын баярын мэндийг хүргэе. Нарт ертөнцид байхгүй нандин сайхан албал багш нар л байдаг. Тэгэхээр энэ сайхан мэргэжлийн эзэн тэр тусмаа бас хөгжлөөр арай ялгаатай хүүхдүүдтэй багш нь сургууль хөгжүүлнэ гэдэг бол маш нарийн хүнээс их төвчээр шаарддаг, сэтгэл шаарддаг, арга зүй шаарддаг ийм ажил юм аа. Тэгээд хийгдэж байгаа зүйлүүдийг бас та нар танилцсан байх. Энэ ерөөсөө явнаас ургаж хийгдэж байгаа нөхөр ерөөсөө хүүхдүүд маань өөртөө бидэд мэдрүүлээд идэг. Бидэд ийм хэрэгтэй шүү. Ингэвэл бид нар дамар байна шүү. Ингэвэл бид нар амармаар байна. Ингэвэл таатай байна гэдэг хүүхдүүд өөрсдөө их үйл дээр харуулдаг. Дээр нь бид нар бас эцэгчүүдийн саналыг сонсдог. Яавал илүү таатай байна. Ингээд хүүхдэд зориулсан ээлтэй орчин бий болохоор энэ өөрсдөө багш нартай ээлтэй болчдөг. Энэ утгаараа бол их онцлог юм аа. Энэ хүүхдүүд бол жирийн орчингоос илүү хоёр дахь гэр учраас аль болохоор эндээ гэршгэ тавтай байгаасаа сурч өгчөөс бид нар боддог хүүхдийг одоо 4 цаг, 5 цаг, 6 цагийг хатуу сандал дээр ч юм уу партны сандлаар суулгая гэж боддгоо. Аль болохоор амармаар байгаа нь амардаг тий. Хэвтэж одоо хүүхд онцлог байна. Хэвтмээр бол хэвтдэг нөхцөл болцоог нь ер нь бүрдүүлж өгч байгаа. Бидний хувьд бол яг тийм зав гарддаг. Хийгээд баг хоёр нарны хооронд л ажиллаад байдаг. Монголын бүх багш нарт баярын мэнд хүргье. Амжилт хүсье бүгдэнд нь.